Нэгдүгээрт нь кибер аюулгүй байдалтай холбоотой бас ийм албан ёсны одоо ийм нэг жанг үүсгэж бий болгож байгаа нь бол сайн хэрэгээ. Би энэг бол дэмжиж байгаа. А зүгээр түрүүн юу өгүүлээ нэ кибер халдлагыг одоо жишээлбэл гурван газар анхаарч байгаа гэж би ойлгож байна. Нэг нь цагдаагийн байгууллага. Тэр нь юу өгвөл кибер орчинд байгаа одоо юу гэдгийг гүтгэлэг, дайралт одоо юу гэдгийг янз бүрийн хууль ус одоо мэдээлэлдүү гаргах юм. Тэрийг л цагдаагийн байгууллага. Хоёрдугаарт нь бол гадны тусгай албад тэр үтгэл дотооддоо хүртэл одоо хорлон сүйтгэх үндэсний аюулгүй байдал сөрөг нөлөө үзүүлэх зорилгоор одоо үмэн самуун дөрхлах ч гэдэг юм уу, төр засгийг одоо нураахыг урайлах ч гэдэг юм уу, одоо хуулиар хоригдсан асуудлыг шийдэх ёстой гэж байна. А батлан хамгаалах салбар бол миний ойлгочоор бол цэргийн үндэсний одоо цэргийн аюулгүй байдлыг анхаарч байгаа гэж ойлгож. Тэгэхээр би бол энэ найруулган дээрээ анхаарад гадны дотны гэхээсээ илүү одоо юу гэдэг батлан хамгаалахын чиг үүрэгт нийцсэн дээрэс нь одоо батлан хамгаалах чиг үүрэг дотроо ямар үг өгүүлбэр ордгийг тэрийг нь оруулад кибер одоо аюулгүй байдалтай холбоотой гэж оруулад шийдэх ёстой гэж би бодож байна. Ингэхгүй бол өнөөдөр юу гэвэл а хоёрдугаарт нь юу гэх юм бол та бүхэн мэдж байгаа тагнуулын байгууллага дээр өнөөдөр цэргийн тагнуул, хилийн цэргийн тагнуул, за дээрэс нь одоо юу гэх юм бол өөр ямар ч тагнуул байдгийг ингээд нэгтгэсэн байгаа гэж би ойлгож байгаа. Зөв биз? Тэгэхээр энэ кибер аюулгүй байдлын хэрвээ юм орж байгаа хэрэг дахиад тагнуулын хувьд өөрчлөлт оруулах гэж явах юм биш үсттэй гэж бас бодоод байгаа. Яг тэгэхээр кибер гэдэг чинь өөрөө бас дахиад тагнан дуршах одоо мэдээлгүй аюулгүй байдал руу халдах, орох, судлах шаардлага гарна шүү дээ. Одоо мэрэгжлийн бус үг хэлгээр хэлэх юм бол хакердах гэж нэрлээд байгаа байхгүй юу? Яагдгүй энэ аюулгүй байдал нь зөв байноу, буруу байноу гэж. Тэгэхээр энийг бас нөгөө тэр тагнуулын хувьтайгаа бас анхааран уйлдуулж шийдэх ёстой шүү. Яг гэвэл тодорхой одоо чиг үүргээр кибер гэдэг орчинд ороод одоо мэдээ захим орчин, захим одоо зэвсэглэл, захим одоо янз бүрийн үйлдэлээр явж байгааг нь чиг үүргээв дэмжиж байгаа ч гэсэн нэрнээс цаашгүй өөрөлдөх юм бол буу зэвсэггүй нь хураачхад айрамтай байлгах чи яаж одоо байлдах юм бэ гэдэг чинь бас ойлгомжгүй байгаа шүү. Тэгэхээр энэнтэйг одоо юу гэдэг энэ хуйлаа ихний би суур гэж ойлгож байна. Цааш нь энийг анхаараарай гэж хүсэж байна. За. Улаан зөвдөөс нь